Бид нар жинхэнээсээ Шанхайд ирлээ. 좋습니다. 그때까지 전 좋은 답을 생각해 보겠습니다. 입학이 취소된다고 얘. Гоё. Бид хэд одоо буудлаа солих гэж байна. Өөр тийшээ явах гэж байна. Тэгээ энэ буудалд нэг хоёр хонолоо. Дажгүй байлаа. Шанхай дахь хоёр дахь өдөр болж байна. Энд Эдна явж байна. Ингээл ийм машинаар шууд юугаа авчдаг. Нөө Alipay байхад ингээл QPay QR-аар төлөөл. Дөрвөн ширхэг авахад 7700 төгрөг. Энэ хүүхдийн зурагтай юм би. За. 小包小。 Энэ хар ингэ шороо мороо болчлоо. Энэ далай. Харж гин үү? Цүнх. Урах шаардлага. Лего байна. Ядарчлаа. Яа гоё юм бэ. Эдна үлдлээ тэнд. Ингээ лед байхаар л аюул лаг юм байна л да. Ийм ледтэй болох хэрэгтэй байна. Манай метро. Аа. Энэ одоо бид нар ингээд одоо зүгээр нэг юм юу лээ метроны буудлаас гарч ирээл те. Нэг гадаа нэг ийм байгаа байхгүй юу? Нямбатар хаа. Энэ аймар гоё юм байна те. Нямбатар хаа бид нар ингээд нөгөө нэг сая тэр доор зүгээр метроны буудлаас гараад дээшээ гарахынхаа хооронд л тэр бараг цахилгаан шатанд гоё юм аа ингээд Гэрэл мэрлэн. аймар өрөвдмөр амьдраад байна Нямбатар хаа. Нямбатар хаа. Тий, Нямбатар хаа. Нямбатар хаа энэ ахаа болсон дээ одоо бичлэг хийсэн чинь. Тэгээд жоохон бичлэг хийгээд Нямбатар ахаа гэ Нямбатар ах одоо энэ бичлэг үзээрэй, энэ Шанхай ингээд ийм гоё юм байна ингээд цэцэг мэцэгтэй тэгээд дээшээ гардаг шат мат нь ямар ч гоё юм. Зүгээр гадаад улсын нэг хотын захын метрог нь харж баясмаар байна бид нар уг Харин тий Нямбатар аа гэж. Ахаа хараас. Нямбатар бичлэг хийж чинь жаргалтай алгаарай гэж. Бид ингээд жоохон өрөвдмөр амьдраад байна. Аа аймар улс төрийн влог болчихсон дээ. Аа за за энэ хүн амьтан бүр хятадууд гайхаад уналаа. Яг үнэндээ энэ аймар хүйтэн байгаа байхгүй юу? Тэгсэн дискээр шилэн трикотой. Ёстой гоё зам юм аа. Ингэж тоглох юм ингэж шнэ ингэж байгаа нэг гээд Тэгээ тэнд хөө ингэж байсан штэ. За чи нэг Одоо ёр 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 ёр. Яа. Яг гоё цочсон уу? Аймар цочсон. Аймар цочсон. Аймар. Яагаад гэнэт аймар тийм юу болж ирсэн. Тэгээ би чамайг би яриадсан шүү дээ. Ярих юм дууссан сая. Ингээд 500 г 10 юан энэ чинь тэгээд 25 юан болсон. Ингээд томороо бараг килограмм юм шүү. Ийм том гүзээлзгэнэ. Гоё шүү. Нөгөө гадаадад явах юм надад нэг гоё юм ингэж санагддаг юм жимс хямдхан. Ялангуяа халуун оронд явах юм гоё юм тэр те. Монголд чинь болохоор жимс аймар үнэтэй. Мисэм. Биш үү манай халуун оронд ч. Монгол болохоор ингээд жишээ нь гүзээлзгэнэ хил гүзээлзгэнэ хэд юм бэ? Бараг 30 30 мянга гэдэг лөө. Энэний тал шиг хэмжээтэй гүзээлзгэнэ 10,000 гэдэг. 500 г нь гамар нь 500 грамм нь 500 г нь 5000 төгрөг, 4800 төгрөг байхгүй те. 50 юан. 10 юан. Тий, 5000. Аа, ёстой гоё юм байна. За одоо аквариум руугаа явцгаая. За энэ метроны буудал ингээд энэгээр юм. Лээдтэй юм байна Нямбатар ахаа. Нямках. Нямкаха. Тийм. Нямбатра энэ тий. Буудалд болчихсон одоо эхний ээлжинд лээд. Одоо метротой болно. Үгүй. А нүүдэл боловсролын төвөөр явсан сурагчид маань ямар хөтөлбөр үзэх үү, ямар гудамжаар явах уу гэдгийг би та хэд ер нь энэ влогоороо харуулж байгаа. Тэгээ одоо бол эхний үзүүлэх зүйл нь болохоор аквариум. За тэгээ аквариум бол бид гурав аймар догдолж байгаа, гоё байгаа. Өчигдөр болохоор free day байсан. Тэгээ өчигдөр бол бид гурвын яг free day байсан. Тэгэхээр тэрэн дээр зүгээр ер нь зүгээр тэнэсэн юмнууд үзсэн. Одоо болохоор яг та хэд маань хэрвээ нүүдэл боловсролын төвөөр одоо зуны хөтөлбөрт явах юм бол энэ аквариумыг үзнэ шүү. За Монгол хүмүүс юм чинь нар зөв тойрно. Тэгээд зогсоод шүү дээ. Тийм байна. Унтж байгаа юм даа. За энд бол ийм загаснууд байна. Эндээ дардаа. Ширэнгэн ой дотор байгаа юм шиг юм байна. Яа, ямар балиар юм бэ? Аймар хол. Яах юм чи битгий загсыг body shame хийлээ. Би энэ загсыг body shame хийж ингэнэ намайг өө муухай юм бэ. Гэтэ би Вьетнам бүр аймар муухай загас харсан л та. Шив шижгийн загас. Шив. Бүр бөөнөр аймар шижиг харагддаг ёо. Энэ арай л гайгүй юм. Ямар cool загас вэ? Хийсч байгаа даа шиг. Наа чи бас catfish шүү дээ. The pictures cat ёо. Энэ өнгө нь ямар гоё юм бэ? Тэ? Ямар сонин төсөөлсөнөөс өөр юм бэ пингвин? Кино юм байна. Нэг нэг нь харуулъя ингэж. Шууд ээж юм уу? Шууд ээж юм уу? 1 2 3 я. Цаашаа харах. Тийм энэ дотор байсан пингвин. Тэгээ гарч ирээд ийм хөөрхөн юмнууд байд юм байна. Дэлэг дурсгал авдаг дэлгүүр байд юм байна. Ёстой том юм байна. Энэ аквариумны онцлог нь ингээд бүх загаснуудаа доор нь ийм загас, тийм загас гээд ер бүгдийг нь бичсэн. Тэгээд хаанаас гарал үүсэлтэй ингэнгүүт юм гоё танин мэдэхүйн санагдлаа. Тэгээ сонин сонин ховор ховор загаснууд аягүй байд юм байна. Тэгээ зарим загаснууд нь бол бичээгүй гоё нүдэрээ үзвэл та дээр гэж бодоод тэгээд аягүй их яг ийм доогуур нь явдаг хэсэг байд юм байна. Тэгээ одоо бид хэд хоол идэх гээ явж гин. Энд ингээд гоё энэ хэсгийг та хэд хар даа ёо, бүр Шанхай гэхдээ үнэхээр гоё хот юм аа. Бүр надад бол бүр аймар гоё тал. Өмнө нь Далай бид хоёр нэг 8 цаг трансфер нислэгтэй Шанхайд нэг 8 цаг орчим байсан. Гэхдээ яг үзэх ёстой зүйлсийг нь ийм Ю Юан Garden эднэр нэг хальт орсон өдөр. Тэгээ одоо бол ингээд аймар гоё юм. Oh my god. Ямар гоё юм бэ? Ой, залуусаа ёо ямар гоё юм бэ? А одоо би тэр шар гэрэл асч байгаа байшин байгаа. Тэр цаад талын энэ ингээд хэсэг тэндээс нааш харж байсан байхгүй юу? Энэ тал нь ирж үзэж байгаагүй. Энэ хэсэг бол яг аймар Вау. Ямар гоё юм бэ? Яг ийм хотлог газраар. Угаасаа би энийг явж үзээгүй байхгүй юу. Тэгээд яа, ёстой гоё наа, ёстой гоё юм байна. Яг үнэхээр гоё хот юм байна. Энээс гоё хот байгаа л байх. Гэхдээ Шанхай бол миний яг анхны үзэж байгаа юм гоё хотын нэг, ёстой гоё харагдаж байна. 6-аас 12 дугаар ангийн сурагчид маань зуны амралтаараа Шанхай хотод хятад англи хэлний ярианы чадвараа сайжруулангаа аялахыг хүсэж байвал нүүдэл боловсролын төвийн зуны хөтөлбөрт маань бүртгүүлээрэй. Бүртгүүлсэн эхний 20 сурагчид төлбөрийн хөнгөлөлт эдлэх бөгөөд элсэлт 4 сарын 30 хүртэл явагдана. Нэг багш 10 сурагчийг хариуцан эзэлж явах учраас эцэг эхчүүд маань санаа зоволтгүйгээр хүүхдүүддээ гоё дурсамжийг бүтээж өгөөрэй. Бидний хоол идэх газар ийм газар байна. Тавула меню нь энд байдаг юм байна. Яг энд сууж байгаа тийшээ зураг авах болохоор юм. Үнэтэй газар байна. Бид хэд ямар ч сан тус тусдаа нэг хоолноо захиалаа. Тэгээд бас пиццаг нь Италийн ресторан чинь пицца нь гоё хаа тий. Яг ийм Итали маягаар хийж байгаа. Sparkling water болохоор 68 юан. 68 юан чинь 30 мянга юм уу? Эхний нөгөө нэг ийм appetizer шиг юм байна тал. Тал нь гоё амттай. Хэрвээ энэ нийт зардлыг хуруугаа дарж байгаа төлнө гэвэл хэд болох вэ? 900 500 мянга. Хуруу дарах юм бол өрүүлээ. Шанхайд хосоороо ирээд гоё fancy хоолломоор байвал олж болох газар байна. Байдаг газар нь бас аймар гоё ингээ хойд харагдаж байгаа view нь түрүүний бидний гадаа орилоод газар. So beautiful. Pizza. Pizza. Түрүүний газар чинь харанхуй байхдаа ийм харагдаж байна. Гоё. Гоё байна. Ингээ харанхуй тийм байна. Дугуйтай хүмүүс байна. За ингээл нэг юм Шанхай гэдэг хот чинь ердөөсөө л ингээл харанхуй шөнө л байвал зүгээр газар бай шүү. Амттай бай шүү гэдэг шиг. Яг энэ гудамжинд ингээл чойроол ингээл явж байгаа чинь тэгэл жаргал юм уу? Тэр та хэд ингээл энэ барилгануудыг харал та ингээл Өө энэ давхуулын энэ одоо гэрэл гэгээтэй энэ юу юм бэ? Энэ давхуулын. Сайн байна уу? Энэ манай Шанхайд байдаг дүү байна. Яг Шанхай гай байгааз. Аа, одоо би Шанхай шөнийн амьдралыг үзүүлье. За, шөнийн амьдралыг бидэнд үзүүлнэ гэж байна. Өглөөний мэнд. Аа, өдөр. Хоёр өнгөрч байна. Бид нар өнөөдөр хоёр өнгөрч байхад сэрлээ. Тэгээд бид нар чинь нүгний буудлаа сольсон ш. Тэгээд та хэд буудлаа харуулаагүй. Тэгээд өөрөө энэ ямар хэцүү юм бэ? Дөнгөж босцоо одоо доороос нөгөө Family Mart-аас зүгээр юу авч идэх гээд босцсон. Өглөөний цайнд орно морно гээл аймар лаг томроодсон. Тэгээд бид нар ороогүй. Тэгээд буудлынхаа үүрэг ямар ч байсан үзүүлье. Өмнө нь яг манай нүүдлийн сурагчид маань амрах тэр буудалдаа 2 хоносон. Тэгээ өнөөдөр бол Эдна бид хоёр шөнө бүр хүлдэж үхэнгээ алдсан заяа бүр. Нөө эсийгээ хитрээ янзалж чадахгүй. Тэгээ бид хоёрын өрөө болохоор ийм байна. Ингээд ийм хөөрхөн хоёр давхар. Гэтэ энэ шат яг үнэндээ ердөөсөө тэнэг юм билээ. Тэр хэнд ч хэрэггүй шат билээ. За ямар бид хоёр аймар замраг байгаа. Тэ sorry. Тэгээд ийм аймар замраагүй байгаа ч гэсэн бид хоёр одоо орж ирчээд эднийг янзлах байгаа угаасаа. Тийм үстэй. Үгүй юу? Шааш. Одоо би сая хувцас муцснуудаа гаргаад тавьчихсан. Тэгээд энэ ч нэг юм ширээтэй. Тэгээд. Энд чинь шүүгээтэй энэ шүүгээ рүүгээ хувцснуудаа орж ирээд хийнэ. Өчигдөр ирээл шууд гадагшаа гараал гадуур явсаар байгаа, тэгээ шөнө орж ирсэн те бид нар. Тэгээ ийм хөөрхөн. Тэгээ хамгийн хөөрхөн энэ буудлын хөөрхөн юм нь юу байсан бэ гэхлээр энэ хэсэг заяа, энэ цонх нь. Цонх нь ийм байгаас тэ ингээд цаашаагаа ордог. Тэгээ ийшээ view нь ингээд ийм манайх чинь дөрвөн давхарт, тэгээ дөрвөн давхарт ийм нэг юмнууд байна. Garden шиг жижигхэн. Тийшээ. Энэ буудал гэхдээ ер нь бол жоохон зах хэсэг рүүгээ юм шиг байгаа те. Одоо өмнөх буудал чинь ойр хавьдаа айгүй олон гоё юмтай, молл зоолтой. Тэгээ энэ буудалд бол тийм юм байхгүй. Метроныхоо буудлаас бас жоохон хол. Гэхдээ зүгээр. Өмнөх буудал маань бол метроны буудалтай ойрхон байсан. Гэхдээ бид нарт энэ буудлын тэр гурвалжин хэсэг таалагдсан учраас МК-тэй өмсөө гарч. Ийшээ хөөрхөн маас энэ хэсэг. Ингээд энд бид нар ингээ хэвтээд өглөөний цайгаа ууна. За уучлаарай, энэ угаасаа vlog дээр нөгөө бэлдэж мэлдэж яаж чадахгүй юм байна ингээд хөөрхөн харагдаж. Өчигдөр нь усанд орчоо шууд унтчихсан байхгүй юу? Сонио хатчихсан, тэгээд шатан дээр тэ болгоомжтой байх ёо. За за за. Шатан дээр болгоомжтой байхгүй бол эвгүй юм билээ. Тэгээ энэ ч ингээд хөөрхөн толитой доор хэсэгтээ. Сайн уу? Сайн уу? Тэгээ энд ингээ 0 байна. 0 нь ийм хөөрхөн цэвэрхэн. Үнийг нь хэд байлаа? Үнийг санахгүй байна. Нүүдлийн хчээр явуулаа захиалуулсан болохоор Trip дээр бол энэ нэг 34 доллар моллор байсан байхаа хоногийн. Нүүдлийн эгч болохоор юугаар захиалсан байсан? Өөр нэг хятад юмар захиалсан байсан. Эдний бол бас хөөрхөн довжоотой л юм байна. Довжоо. Тийм. Манайх чинь шаттай. Ер нь аюултай. Энд бол нөгөө нэг их шоуддаг тийм нэг уудаг муудаг хүмүүс бол буулдаггүй юм байна энэ буудал те. Шоудаж маудаа согтуу могтуу энэ буудлынхаа өрөөрөө орох юм бол бүр баларх юм шүү. Лүп лав хийгээд. Бид нар яасан гоё юм. Энэ котлет яасан гоё юм. <gasps> Энэ гоё харагдаж шít. Наач наач цааш юм шүү. Энэ нөгөө Нэжа гээд хүүхэлдэйн киноны зураг байна. Энэ хүүхэлдэйн кино чинь одоо бараг хамгийн их орлоготой хүүхэлдэйн кино болчихсон гэсэн юм хятад. Та нар энийг үзээрэй. Гоё харагдаж байна. Ийм уух юмнууд, ийм сонирхолтой уух юмнууд авч ууж тийм үү? Монголд байдгүй. Энэ хөргөгч халуун хөргөгч юм байна. Ямар энэ хараа. За миний үсийг уучлаарай. Сая юу авснаа харуулъя та нарт. Ийм онигири хоёрыг авсан. Ийм нааша цаашаа юм шиг байна те. Нааша цаашаа. Тийм нэг кейк шиг юм авсан. Энийг Руби авсан ийм талх те. Юу те маслотой талх. 27 мянга хавьцаа болсон байхаа. Тэгээ нэг ийм цай. За за. Outfit of the day. All guests and their belongings are required to go through security screening prior to entering Shanghai Disneyland. 在济国六月号时，晴朗六月。 Тэгээ 3 сарын 31-нд ингээд тикет авсан шүү гэдгсэн чинь тэрийгээ буруу арчжээ 4 сарын 1-нд байсан байна. Тэгээд аймар догтлоод ирсэн чинь маргааш ирсэн байна. Зүрээ. Одоо гоё хоол идье. Байна. Эднэр ямар өөр юм бэ? Аягнууд. <gasps> Энэ Микитэй аяга ёстой гоё. Ингээ бариад байж байгаа юм шиг гэртээ. Энэ хэд юм? 99 юан гэж яах 100 юан гэсэн чинь 40 хэдэн мянган байна. Нэг аймар бас үнэтэй биш л юм. Далай бид хоёр ингээ Мики мини болвол гоё юм шүү. Хэмжээ нь гоё том юм байна. Би юм том аяганд дуртай. Энийг авах уу яах уу? Бодож байгаад авмаар ах юм бол маргааш ирэхээр авнаа. Гүнжүүд <gasps> энэ гэхдээ илүү гоё юм биш. Аа. Йоо, энэ илүү гоё юм байна. <gasps> Ийш явъя. Bamboo forest. Биш. Хус биш шүү дээ. Хусны боовгой. Хулс, хулс. Йоо, энэ хардаа энэ Люфи юу лөө? Миний далай маань One Piece дуртай. Өмнө нь нөгөө нэг энэ Nanjing Road гэдэг хэсгээр далай бид хоёр явж байсан байхгүй юу. Тэгээд гэхдээ юм харанхуйд явж үзээгүй. Тэгээд гэрэлтэй өдөр явж байсан. Тэгээ одоо харанхуйд гоё гэрэл мэрэл асаад бүр гоё явах гэж бодож байна. За цаг нь ингэж нэг цаг болоход ингэдэг юм байна. 7 цаг. Үгүй ингээд юм гэдсэн. Эхнээсээ. Цуурайтаа. Яаваа. За одоо ингээд Шанхайгийн шөнийн Pearl Tower энэ талаас ингэж харагддаг юм байна. Bye. За бид нар өнөөдөр жинхнээсээ Диснейлендэд ирсэн. Диснейленд рүү ингээ паспортоо заавал үзүүлж орно. Угаасаа нөгөө ticket паспортоор авсан байдаг болохоор өнөөдөр 4 сарын хэдэн билээ? 4 сарын 1. 4 сарын 1. Яг үнэндээ Монголд байна. Өчигдөр гэхдээ бид нар 4 сарын 1-нд үлдсэн. Би та хэдтэй бас Disneyland дээр ер нь юу байдаг юм байна үзүүлье. Гэхдээ бүх юм нь үзүүлчихвэл та хэдэд бас утгагүй байхаа өөрсдөө ирэхээр. Highlight юмнуудыг харуулъя. Тэгээд аймар том юм билээ. Өчигдөр бид хэд чинь зүгээр ингээд зах гадна талд нь байдаг Disney Town-ийн дэлгүүрүүдээр орсон чинь ингээд бараг хэдэн цаг болчих тий. 在游园期间，请高。 Тэнд нөгөө нэг том ордон байна. Someday when spring is here. Indescribable feeling soaring, tumbling free. Гоё юм аа. Тоглолтыг үзсэн чинь уйлаад. Би угаасаа нэг Аладдин аймар дуртай байхгүй юу? Тэгээд ингээд дууны авсан чинь ингээ огшоо тэгээд уйллаа, уйлж л үзлээ. Ийм тоглолт үзээд. Гэхдээ угаасаа хүн болгоны дотор нөгөө нэг жоохноороо ингээд байж идэв штэ. А энэ ч аим хүн юм биш. Орон санаатан баймар байгаа байхгүй юу? Чамд аймар харагч. 99 хоногт чинь 100 мянга. Ер нь ингээд 170 эд мэд гэх иймэрхүү юм. Энэ ийм юм байна залуу. Энэ нүүр нь мөн үү? Энэ нүүр нь мөн үү? Биш үү? Ямар хөөрхөн юм бэ? Тэнд байна. За барьж ав тэгээд чаддсан бол. Йоо, тэрийг хараач ээ. Zootopia. Аа. За энэ аймар лаг энэ юу юм ийш орж ирсэн юм гэсэн чинь 0 байсан байна. 2 цаг хүлээнэ гэнэ. Энэ саяны хоёртой нөгөө нэг зураг авахулахад. Donald Duck Duck-ын зайрмаг. Эднах Zootopia, минийх Donald Duck. Мөсөн. Чинийх юу юм? Мөсөн юм уу? Амтгүй юм байна. Минийх лав. Хөлдөө анс шиг л байна. Тийм, миний утсан яг мөсөн тийм л юм байна. Үнэтэй гоё амттай байна. Дээд нь цэнхэр нь. Аа, би зураг авах. Treasure Cove-ийн энэ хавийн town аймар гоё юм байна. Та харуулъя. Диснейленд тэгээд алгасаж болохгүй заавал үзэх юм энэ парад нь юм билээ. Тэгээд хэдэн цагаас хаана аль хэсгээс эхэлж парад нь явах уу гэдгийг нь энэ Диснейленд application ээс, одоо аль улсын Диснейлендд байгаа тэр application ээс нь хараад ер нь оччихдог юм билээ. Тэгээ энэ application ийг нь бас та заавал татаарай. Йой, та хэд нэг хар даа. Та хэд энийг бүр нүдэрээ ирж үзэх хэрэгтэй. Аймар гоё байна. Гоё юм а, яг кино дотор байгаа юм шиг. Аа. Тийшээ орж тэрийг уная. Энэ гэхдээ хэр оочиртойгоо л тоглоомод бүр аймар оочиртой юм байна. Бүр үнэхээр оочиртой. Тэгээд л яг гоё эртнээс ирж мэрээ өглөө үдээс өмнө ирэхэд бол гайгүй, үдээс хойш бол бүр ингээд 2 цаг магийн хүлээлгэтэй байдаг юм байна. Тэгээд гэхдээ одоо жоохон сэрүүхэн орой болж байгаа болохоор энэ троны дотор талын энэ галзуу хулган гайгүй болсон байж магадгүй байх. Вау! Улаан өнгө зэвүү юм байна. Ой! Мэч мэч мэч. Яа, арай. За, шинэ өглөөний мэнд. Өглөө ч гэхдээ одоо өдөр болж байна. Би тэгээд өнөөдөр 12 хүртэл унтсан. Cheers Burger гэдэг газар ирж байна. Энд дээд наа сууж байна. Тэгээ ингээ гадаанаа суугаа шууд идчихдэг. Бүр ингээ газар сууж идэх ч боломжтой ийм юм байдаг. Энийг шууд аваад тэгээ газар ингээ дэвсэж суугаад энд ингээ идэж болдог гэсэн. Ингээл болоо жижигхэн газар. Тэнд нэг муур өстө од болж байна. Тэр муур. Hello. Ийш ийш. Тэгэхээр Та-да. Шанхай улсад Шанхай хотод сургуулиар нь би үнэхээр орж амжсангүй. Тэгээд ямар ч байсан Шанхайд ирж байгаа, одоо Шанхайд нөгөө нэг хэлний бэлтгэлээр тэ богино хугацааны сургалтанд ирэх хүүхдүүд маань энэ миний өнгөрсөн vlog дээр гарч байгаа аквариумыг үзэх, тэгээ Диснейленд дээр орох, тэгээд бас амьтны хүрээлэнгээр ингээ аялах гэдэг ийм гоё хөтөлбөрүүд зөндөө байгаа. Тэгээ ер нь Шанхай хот та хэд маань аав ээжтэйгээ үзэж байвал Шанхай хот ер нь яг ямар газар юм? Тэгээ аюултай юм уу, аюулгүй юм уу? Хэр бохир юм, хэр цэвэрхэн, хүмүүс нь хэр юм гэдгийг миний влогоос ер нь харсан байх. А миний одоо яг энд ирээд 7 хоносон туршлагаас харахад надад бол Шанхай хот аягүй таалагдж байна. Гэхдээ би чинь бол бас том болчихсон хүн штэ. Тэгэхээр ер нь аягүй аюулгүй юм байна гэ гудамжаар явхад нэг тийм аймшигтай ч юм уу те болж бүтэхгүй юмтай бол таарсангүй. Хятадууд чинь ер нь тэгэл яг өөр өөрсдөө хичээсэн ийм хүмүүс штэ. Тэгээд метрогоор явхад бас метро нь аягүй ойлгомжтой байдаг юм байна. Тэгээ ер нь дунд сургуулийн ахлах сургууль, ахлах ангийн хүүхдүүд маань зуны хөтөлбөрт ирэхэд нэг санаа зовоод байх тийм юм байхгүй маань. Тэгээд угаасаа өөрсдөө ингээ нэг нэгээрээ тарж явахгүй штэ. Байнгын хөтөч багштайгаа хамт явна. Тэгэхээр бол асуудал ердөөсөө гарахааргүй тийм хот юм байна. Гайгүй гоё цэвэрхэн, гайгүй ч гэхдээ ер нь бол нэлээн цэвэрхэн ингээд би чи ер нь тэгэл Монголтойгоо ч юм уу харьцуулж байна. Тэгээ бас өмнөх явсан газруудтайгаа харьцуулахад аягүй цэвэрхэн ийм хот юм байна ер нь. Тэгээ бүх юм нь гоё цэгцтэй ойлгомжтой. Хоолны сонголт бас аягүй их байдаг юм байна. Ердөөсөө юу байхгүй, хятад хоол идэж чадахгүй ч юм уу те тэг санаа зовох юм байхгүй. Янз бүрийн хоолнуудтай. Яг юм хятад гэхээсээ илүү Шанхай чи аягүй тийм европлог газар юм байна. Тэгээ барилгууд тэгэл ерөнхий ингээл байгаа. Зуны хөтөлбөр болохоор 6 сарын 23-наас 7 сарын 15-ны хооронд одоо энэ зун зохион байгуулагдах юм байна. 21 хоногийн турш гэсэн үг хаа тий. Тэгээд энд нь 6-аас 12 дугаар ангийнхан маань явж болно. Тэгээ бүх дэлгэрэнгүй мэдээллийг 7 77 T9 10 гэдэг дугаараас бас та хэд маань залгаад аваарай. Юм үзэж нүд тайлна гэдэг чинь аймар гоё штэ. Газар ирсэн газар ч гэтээ энэ зүгээр л хотын ийм нэг юу заяо. Замын хажуу талын нэг юм хэсэг за зүгээр жижигхэн хэсэгт бид хоёр Эдна бид хоёр ингээд ирсэн сууж байна. Сакура юм болов уу? Энэ ингээ унасан байгаа мод. Ингээ цэцэгнүүд нь ингээ бүгд ингээ унаад энийгээ дүүрэн юм цагаан. За бид хэдийн сүүлийн өдөр тэгээд өнөөдөр одоо 12 цагаас бид нар буудлаасаа гарна. Тэгээд ямар ч байсан Шанхайд гоё гоё байлаа. Гоё байлгасан нүүдэл боловсролын төвдөө баярлаа. Баярлаа. Дандаа бэлдсэн. Буудлын өрөөгөө нэг чеклээд ингээд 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 энийг зүгээр Ой ой. Зүгээр өргөө буугаач. Ямар ч хүч алгаа. Бид нар өчигдөр 2 цагт орж ирсэн. Яагаад? Яг вэ? Тэнэ. Чиний чемодан гэдэг угаасаа хаанаасаа ч харсан юм шиг дээ. Тийм шүү дээ. Demon Slayer. Demon Slayer би Demon Slayer дуртай. Ghibli-гийн анимуудад дуртай. Чемоданыг угаасаа нөгөө нэг ингээд таних тэмдэгтэй болгохгүй бол нөгөө яг энгийн хар чемодан чинь жоохон олдохгүй ч юм уу алдагдах магадлалтай гэж Руби найз маань надад хэлж ирсэн. За гарах уу? Гаръя. Гаръя. За.